За 29 дугаар хичээл. Level 1. 到. За энийг учиртай үг ээ. 到 гэхээр хүрэх, очих, ирэх янз янзаар орчуулагдаж болно. За гол үндсэн санаа нь юу вэ гэхээр үйл үг явсаар агаад явсаар агаад 到 гэхээр одоо идэх байлаа гэж бодоход идэж явж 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 агаад 到 болчлоо. Очлоо гэх юм бол очих гэдэг үйл үг явж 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 агаад хаана очих яг нэг газар хүрж байгаа, тийм ээ. Тэгэхээр яг тэр хүрж байгаа тэр action ийг л 到 гэж хэлээд байгаа. Тэгэхээр 妈妈到超市了 гэхлээр ээж нөгөө үйл үг гэсэн, тийм, явсаар агаад явсаар агаад нэг газар хүрээд байгаа. Хаана хүрээд байгаа гэхлээр 超市. Тэгэхээр ээж дэлгүүрт очцсон, очлоо, болцоо, очцсон гэх нь. 出租车到了吗 гэхлээр такси очцсон уу, явцсан уу, хүрцэн үү ах нь штэ. Тэгэхээр такси чинь бас явах гэдэг үйл хөдлөлийг хийж байгаа, тийм. Тэр үйл хөдлөл явж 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 байгаад 到 хүрцэн. Хаана хүрсэн? Такси хаана хүрж байгаа? Манай гэрт хүрчлээ, танаа сургуульд хүрчлээ, дэлгүүрт хүрчлээ энэ төр гэх. Тэгэхээр тухайн үйл хөдлөл явж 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 байгаад ямар нэгэн зүйл дуусж байгаа буюу ямар нэгэн зүйлд хүрж байгаа тэр хөдлөлийг л яг 到 гэж хэлээд байгаа юм. За энэ цаашдаа зөндөө гарах учраас дахин дахин орчуул тайлбарлагдана. Тэгэхээр тэр болгонд нь дахин сонсоод ойлгоод яваарай заа юу. За тэгэхээр 妈妈到超市了. 超市 гэдэг чинь супермаркет, тийм ээ. Тэгэхээр дагаад уншъя. 妈妈到超市了. 妈妈到超市了. За 了 гэдэг чинь юу лээ? Өмнөх хичээлүүд дээр зөндөө ярьсан. Цаашаа явлаа. 出租车到了吗？出租车到了吗？За 到 очсон уу, хүрцэн үү гэх нь шүү. Аав 8 цагт гэртээ ирнэ гэнэ. За тэгэхээр 到 гэдэг чинь тэр аав гэрлүүгээ явж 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 байгаад гэрт хүрч ирээд байгаа, тийм үү? Тэгэхээр яг гэрт хүрээд байгаа. Явах гэдэг үйл хөдлөл явсаар байгаад гэрт ирж байгаа. Тэр ирж байгаа тэр action ийг л 到 гэж хэлээд байгаа. Тэгэхээр 爸爸八点八点到家гэнэ. Тэгэхээр аав 8 点 цагт 到 хүрсэн. Хаана хүрсэн? 家 гэртээ. Тэр гэртээ яг 8 цагт хүрч ирсэн. Okay, тэгэхээр яаж л бол яаж л орчуулж болно. Тухайн үйл хөдлөл явсаар агаад нэг газар хүрээд байгаа, дуусаад байгаа тэр action ийг л 到 гэж хэлээд байгаа хана шүү. За дагаад уншлаа. 爸爸八点到家。爸爸八点到家。За хөгөөсөө анхааръя. 爸爸八点到家。За бүгд ирлээ. Хоолоо идцгээе гэнэ. За бүгдээрээ гэдгээ 大家 гэд өрөөч хичээл дээр үзсэн. 都到了. Бултаараа бүгдээрээ ирлээ. 我们吃菜吧 хэдүүлээ ногоогоо хоолоо идцгээе байна. Дагаад уншлаа. 我们吃菜吧。我们吃菜吧。我们吃菜吧。大家都到了。大家都到了。我们吃菜吧。Өнөөдөр үзсэн үг 到.